Powered by Airplane. Аяли хөгжи. Podcast Room-ийн хамтрагчаар Zubrovka. Юлон хятад хоолны ресторан. Аянга Store. За сайн бацхан манайхан Podcast Room-ийн цаашин дугаар та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Powered by Airplane аяли хөгжи гэдэг өрөөтэй явдаг байгаа. Тэгээд Podcast Room-ийн ерөнхий гүндэтгэгчээр Юлон хятад хоолны ресторан бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Мөн Zubrovka чарна бүтээгдэхүүн бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгаа дээр нэмээд Аянга Store бас энэ удаагийн дугаараас бид бүхэнтэй хамтарч ажиллаж эхэлсэн байгаа. За тэгэхээр өнөөдрийн зочдоо та бүхний өмнө танилцуулахад бэлэн болсон байна. Энэ жил 20 жилийн тохиож байгаа A-Sound хамтлагийн дуучин Мөлөн мөн аргил гитарч мөнх болдноор хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? За самцсан. За юу ч хэлсэн зочдоо 20 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд тийм баярын мэнд хүргэе. Баярлалаа. Бөмбөрчин габи байна. За тэгээд шинэ бөмбөрчин. За тэгээд ер нь бол хамтлаг 20 жилийн нүрийг үзнэ гэдэг бол бас хоорондоо их гоё ивтэй сайхан уран бүтээлүүд хийж тэгээд бас амжилттай байсны илрэл болов гэж бодож байна. Тэгээд бас 20 жилийн хугацаанд хамгийн гол нэг идэвхтэй уран бүтээлээ гаргаж ирсэн гэдэг нь бас их чухал болчиход байгаа шиг байна тий. Яг бид нар бол бас яг юу гэдэг ихний нэг 5-6 жил бол нэлээд төвтэй байсан. Тэгээ ер нь итгэх боорд юм лээ бас. Чи баян тэгээ 20 жил өдөр болгон ингээл дуу гэж юм гэж болтгүй л юм. 20 жилийн хугацаанд танахчаад хэдэн уран бүтээлтэй юм бэ? Тоолж үзсэн үү? Сая одоо тоглолт болоод тоолсон баха тий. Яг бүгдийг тоолж үзээгүй. Гэхдээ мөрчсөн A-Sound-ийн хувьд 2 цомог нэг 20 юу цомогт ороогүй уран бүтээлүүд тэгэхээр бас нэг гарна л юм шүү. 40 мөч бараг хурцч юм аа. Тийм л. Үсрэл 40. Тэр хвцэл Нийт 40 дуутай гэж юм. тий. Гэтэ бүр ингээд нам болоо болчихгүй тий. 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 Хамгийн гол нөгөө нэг ингэж байгаа байхгүй юу? Одоо нодлонгоос ахуулаад хүмүүс чинь нөгөө нэг юугаа хийгээд тоглолтуудаа хийгээд ихэлсэн шүү дээ. Эдгээр одоо нэг ингээ 2-3 жил идэвхтэй уран бүтээл хийчихэд гинт байхгүй байж байжсэн 15 жил байхгүй болж байж байжсэн. Гинт гарч ирээ 20 жилээ хийгээд ингээд ах юм аа гэд нэг тиймэрхүү зүгээр асуудлууд гарч ирээд байсан учраас зүгээр энэ тухай хэлж байгаа шүү. A-Sound-ийн хувьд бол би тэгээгүй гэдгийг мэдж байгаа. Одоо тэгсэн тэгээгүй бүгдээрээ л мэдж байгаа гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ өнөөдөр бас тоглолтынхаа тухай ярихаас гадна би өмнө нь A-Sound-ийн ямар нэгэн байдлаар нэвтрүүлэгт ороод ярилцчихсан ярилцлагыг бол ер нь бараг шууд мэдэхгүй. Тэгээд яг тийм нэвтрүүлгийг би хайгаад үзсэн ч үгүй байдгүй юм байлээ. Тэгээд манай бас подкаст дээр орж ирж байгаад би их баяртай байна. Тэгээд би бол A-Sound-ийн маш үнэнч сонсогч. Тэгээд маш дуунууд нь маш их дуртай. Тэгээд яг ялангуяа амьд хөгжмийн амтдаг дотроосоо бол би бол A-Sound-ийн дуунуудад бол маш их дуртай. Тэгээд манай подкастын урилгыг авч хүлээн авч хүрэлцэн ирсэн та хоёрт бас маш их баярлалаа. За тэгээд хэдүүлээ би яг тийм учраас ялангуяа тийм учраас би бүр эхлээс нь эхлэе гэж бодож байна л та. За A-Sound гэдэг хамтлаг ер нь хэрхэн яаж үүсгэн байгуулагдсан юм бэ? Хэн үүсгэн байгуулах санааг нь гаргаж ирсэн юм бэ гэдэг ихлүүл болж байна. Болж байна. Ер нь 2006 онд байгуулагдсан шүү дээ. Энэ жил 26. Одоо манай яг анхны гитарч Алтан Гэрлатка гэж залаад. Би тэр бүр 98 онд талцчихсан. Тэгтээ зүгээр л яг л нэг юм хөгжмөөрөө холбогдоод тий гитар дуртай хүмүүс зүгээр юу гэдэг зүгээр нэг гудамжинд л гитар тоглодог байсан хүмүүс байгаа шүү дээ. Тэр үес бид хоёр анх танилцаад би болохоор яг тэгж ойлгодог байхгүй. Яг үүсэл нь одоо юу гэдэг чинь тий бид хоёр танилцааг байсан бол бас юучлах юм мэдгүй л тий. Би ч тухай үед нэг хамтлаг боломж гэж боддгоо. Зүгээр л хөгжим дуртай л тийм юм байсан тий. Тэгээ бид хоёр ингээд цаашаа ингээл тэгэл хөгжмөдөө дуртай юм чи өөр хүмүүстэй танилцаал нийлээл ингээл хамтлаг гээл өмнө янз бүрийн юм хийгээл явж байгаа хугацаанд одоо манай бөмбөрчин Батүртэй 2002 оны үед танилцчихсан. Тэгээд бас нэгэл явж лээд нь шүү дээ нэг залуучууд нийлээл салаал нийлээл янз бүрийн хүмүүстэй нийлээл тэгээд 2006
6 оны яг үдийдэхгүй яг хавар 5 6 сар үед Атка багийн бид гурав тусдаа өөр газар тоглож моглол янз бүрийн хүмүүстэй тоглолдог гэсэн. Одоо алтан гэрлэх жишээ нь Чингис хаан тоглолдог байсан ч гэдэг юм уу те. Тэгж яагаад туш гурлаа нэг баарны хамтлаг байгалаа. Баарнд дуулал та. Тэгээд анх санаарсан. Тэр ер нь бар паб тий. Тэгээд тухайн үед яг зүгээр бас нэг юм баарны хөгжим амьд хамтлаг жоохон модны болж исэн гэх юм уу те. Энд тэгвэл амьд хамтлаг тоглолоо те. Тэгээд ер нь нэг юм нэмэлт орлоготой бол илтэй гурлаа гэл. Тэгээл би чин бас гитар чин гач соло гитар манай багийн бөмбөрчин зэн клав шулаа гэдэг төгөлдөр үрчлээ. Тэгсэн чинь манай Батүр биш манай нэг таньдаг залуу сая хойно төгсөд ирсэн яг пианоор төгсөд ирсэн уулзгуу. Тэгээд пүрвсөхтэй анх танилцчихсан яг 6 сард. Тэгээд ингээд ер нь хөгжимчт нь бэлэн болчихж байгаа. Тэгээд за ер нь дууч яах вэ асуудал гарна шүү дээ. Тэгээд дууч нь яг Тэмүүлэнгээс хүн бас 2 3 хүн ингээд үзчихсэн. Ер нь манай бидэртэй нийлдүүлэх уу гэд нийлж. Ер нь тэгэл болохгүй байсан. Нэг юм нийлэхгүй нэг юун таарч өгөхгүй те. Вайпен таарч өгөхгүй. Тэгээд 2 сарын дараа 8 сар Тэмүүлэн те. Би Тэмүүлэн гэдэгт урд нэг харцсанс байхгүй нэг юм бас миний таньдаг залуучуудаа нэг дуулцсан явж байгаа юм бэлтгэл хийж харж л. Тэгээд тэр таньдаг хүүхдүүд рүү залгаад биш танай хамтлагч байгаа юу гэж асуусан ч өө бид нар толохгүй байгаа штэ. Гэвч нөгөө дуулжсэн хүүхдхэн дуур өгч очив. Тэгээд Тэмүүлэн лөө яриад чи өрөөдөр ич бид нар та нэг ингээд нийлж үзэх үү те хамтлаг болох гэж байна. Тэгээд санал тавиад Тэмүүлэн ирээд тэгээд яг 8 сард бид нар за ер нь зөвхөн баарнах биш ер нь нэг юм хамтлаг болёо тэгээ шийдээд нэрээ өгөөд яг 8 сард гэжсэн. 2006 оны 8 сард. Тий. Зөв. Тэмүүлэнгээс өмнөх дуучид нь яа болохгүй юу? Гэхдээ чанарын шаардлага хангахгүй. Тий, урд чадварын хувьд ч юм уу эсвэл нэг юм ер нь л болж ихгүй байна. Дуулалт яваад. Нэг рок дууч ирсэн гэх. Нэг нэлээд рок дууч юм байсан. Тэрийг санаж. Жишээлбэл тэрнтэй ингээд тогтсон бол нэлээд рок хамтлаг байхаар байсан. Одоо ч юм болохоор яг альтернатив инди рок гэж явах тийм. Pop ч юм. Брит pop. Тийм үү тийм. Брит pop л гэж явах болоо гэж үү. Ерөнхий урсгал. Брит pop. Энэ дотор одоо хэдэн урсгал өгдөө? 900 юу? Ичтэй битгэхгүй байна. 10,000 урсгалаа. Попч дотор янз бүрээр задраад бүх урсгалууд чинь дотор задраад. За Тэмүүлэнгийн хувьд анх саундад орох санал нь яаж ирж ив тэгээд бас яг санал ирэхэд яаж хүлээж авах та тий. Би яг тэр үед тэр чинь 1060 гэдэг нэртэй хамтлаг яг тэр эдтэй залуучуудтай тоглож ирсэн. Гэхдээ яг яг тийм тогтмол бол биш. Нэг хаяа нэг баарнд бас тоглож моглол. Тэгэл нэг юм хийчихгээл нэг уран бүтээл хийчихвэл биччихвэл гэсэн бодолтой. Тэгсэн мөртлөө яг нэг яаж хийхээ мэдэхгүй тэгээ явж исэн. Тэгээд мөөгийн яриад зүгээр баарнд дуулъя. Тэгээ хөгжимчт нь байна. Яахыг гэхээр нөгөө тгийөө нэг төөрөг бас олж байвал би ч оюутан байсан юм чинь. Тэгэл тгийгээл нийлжсэн. Тэгээд удалгүй тэгэл нэрээ өгөл ер нь цааштай. Гэхдээ яг бас яг уран бүтээл хийж гэж нэг тий. Бид бас яг ягааг юмаа. Бүтэн жил баарн тоглосон юм л шүү дээ. Ямар ч уран бүтээл. Тий зүгээр л мөнгө олъё. Ковд болдог гэсэн үг тий. Ковд болоо. Гэхдээ тэгж боддоо юм би. 2000 одоо 8 сард хамтлаг болчлоо шүү дээ. Тэгээд бидний анхны туч 2007 оны 9 10 сард гарчсан. Шалт юм. Гэхдээ тэр болтол нэг уран бүтээл гэж хөөгөөг нь харин бидэрт илүү зүв байсан гэж санагдав. Илүү бэлтгэлтэй. Бид нар чинь ковер дуулж байгаа гэсэн айгүй их өдөр болгон бэлтгэлтэй гэсэн. Хувийн ур чадвар хамтлагийн ансамблын хувьд тэгээ нэлээд тэр нь бас зүг байсан байх гэж боддөө.
Би тэгвэл ерөөсөө бүр шал буруу боддог байсан юм шүү дээ. Би анхнаас юу гэж боддог байсан ингэж одоо өмнө ингээл гарч ирж исэн хамтлагуудаас ингээд A sound төгөлдөр ууртай ч юм уу эсвэл арай илүү юм сонсголонтой рок хамтлаг гэхэд бүр юм амар гоё юм аялгуулаг тэгж гарч ирж исэн надад санагдтiin. Тэгээд би анх юу гэж бодсон гэхээр A sound ч ерөөсөө ингээд бүгд мэрэгжлийн ингээд бэлтгэгдсэн багасаа бэлтгэж ингэж явж байгаад тэгээ ингээ гаргаж ирж байгаа юм амар классик хамтлаг юм байна гэж би бараг л өдийг хүртэл тэгж бодсон шүү дээ тоглоомчгүй. Тэг яг ер нь бол ур чадрын хувьд ч гэдэг манай хөгжимчд маш сайн л да. Тэгээ төгөлдөр урч гэдэг ч юм уу гитарч тэр л айгу мундаг. Угаасаа бид нар ч багасаа л тэгэл явсаар байгаа л хөгжимтэй ноцолцоор байгаа л хамтлаг болж байгаа нь 2006. Би бол яг нэг ур чадрын нөө гээгүү шиг би нөгөө зорилго нь жоохон өөр байсан юм шүү дээ. Эхлээд би болохоор бүр зорилго нь ингээд анханасаа энэ залуучууд ингээ 10 хэд наснасаа бэлтгэдэ ингээд яг энэ ингээд ийм цомгууд ингэж гаргана гээл нэг тиймүр амар тийм лаг ихнээсээ бэлтгэгдсэн болов бодогдтол тийм амар лаг байсан байхгүй гэж яахгүй тэгэхээр хувь хүмүүс яг өөрсдийнх нь амбиц бол тийм байсан ш дотроо за бид нар одоо юу гэдэг чи миний хувьд ч гэдэг юм хизээний цагт хамтлагтай болоод тэр амбиц нь байсан. Гэхдээ яхав анх тэр нэг үүссэн нэг тэр юм л тийм одоо баан тоглоё ч гэдэг юм нэг тийм. Одоо яг тавлаа. Одоо эн чинь юм баггүй. Яг тэгэл тавлаа яаж байгаа штэ. Тэгээд 2014 онд манай АТК өөрийнхөө хүслээр одоо хамтлагаас гараад тий. Тэгээд одоо соло гитарч авах хэрэгтэй болоо ш. Тэрнийхээ орон чойж явчихсан. Тий. Тэгэхээр бид нар одоо яг зургуулаад тоглоно гэсэн. Анхныхаа хүнтэйгээ бас тоглосон. Тий. Анх одоо ер нь нэг хальт би нэг таньдаг гэж л хамтлаг болсон байж тээ. Тэгээд ер нь зөрчилдөх асуудал одоо ер нь бас нэг A sound гэдэг нэрний утга учир яг юу вэ? Тэгээ зөрчилдөх ч яхаа угаасаа найзууд байсан төрөлс 98 оноос хойш гэж найзлсан тий. A sound гэдэг нэрийг болохоор манай төгөлдөр урч өгсөн. Яг зөндөө нэр ингээ хайчааж байгаа за энэ Брюсгийн нэр нь илүү тохиромжтой юм байна тий. Тэгээ Брюск маань юу гэж бодож өгсөн гэхээр одоо нэг A гэдэг нь бол ихний тий. Тэгээ A л гэсэн үг байхгүй тий. Тэгээ хамгийн сайн дууралт ийм хөгжим гэсэн л утгатай тийм. Podcast room-ийн хамтрагчаар Аянг Store бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Аянг Store Take it easy буюу технологиг таны гарт хамгийн амраар хүргэнэ. Take it easy технологиг амраар таны гарт хүргэнэ. Нэг юм миний мэдхийн яг A Sound, Lemons гэдэг нэг юм амьд хөгжмийн хамтлагууд нэг бодоо олгож ирсэн нэг жилүүд байсан. За тэр миний бодлоор нэг 2010 оноос баг эхэлтэй юу. За 8 он авцаа ч юм уу те. 8-аас хэдэн оны хооронд вэ. Бүр ингээд яг л Монголын хамгийн өндөр карьертай хамтлагууд яг амьд хөгжмийн хамтлагийн болчихсон байсан. За жишээлбэл A Sound, Lemons. За тэгэхээр баг л тэр хоёр юм уу та. Тэгээд яг бүр ингээл бүх чартууд дээр явж байхад л ерөөс эхний 5-8 хөгжмийн хамтлагийн дуунууд явж идэг байсан үе байдгийг би санаад байдаг аахгүй. Тэр үед чинь бас нэг отгойгч гэдэг хэд тийм тий альтернатив хамтлаг бас соло дууч муучин ч байсан. За тэгээд бас би сонсохноо A Sound цомгийн борлуулалтаараа хамгийн өндөр борлуулалттай цомог мөн үү? Монголын. За яг Монголын үедээ явахгүй. Үедээ юу тий. Одоо ингээд юу их ингээд жигсаан гут тий. Эхний 5-д бол байгаа. Тийм үү тий. Бүр яг all timer бол тий. Нэгт ингээд явж байгаа шүү дээ. Тэр нэг 2 жилдээ ч юм тий. Гэтэ бүр ингээд бүх цагийн үед бол бас нэлээд дээгүүр орох. Тэгэхээр ихний альбом релиз үстэй тий. Релиз тий. Чи релизийг сонсч байсан уу? Релиз би альбом авч байгаагүй. Тий. Дуунууд энэ бол мэднэ л дээ. Яг тавьж. Гүйдгүй би одоо тэгээд хойд хэдтэй байсан 2008 онд. Би ч одоо 88 онд чортайсан бэл. 2008 онд ч. Тийм. Чортайсан байна. Би ч одоо тэгж би hi-fi орж CD мэдчихвэн альбом хөдөлтөж авч үзээгүй шүү дээ амьдралдаа.
Манай аав чинь кэсет зардаг. Тийм манай аав чинь кэсет зардаг хүн байсан. Тэгээд мэдгүй тэгэж тухайн үед яг 20 насны залуучууд илүү их сонсдог гэсэн юм те. Тэр релиз чинь айгүй олон хэвлэгдсэн. 2 3 өөр вершнаар Оо тийм үү. Тэд хэвлэгдсэн мэдгүй байлаа. Тэгэл айгүй их зарагдсан. За тэгээд яг эхлээд байгуулагдаж хагаад за яг хизэнээс ахуулаад яг A-Sound гэдэг нэрээр яг уран бүтээл гаргая гэж бодоод эхэлсэн бэ. Тэгээд дебют нь бол шалт юм явах тий. Тэр хамгийн ихний дуу шалт юм. Энэ дуучин болохоор мөнх болдын аюуг нэлээд бүр A-Sound-аас өмнө үргэлжлэхээс өмнө зохиогдсон байсан дуу. Тэр талаараа жоо яах вэ? Тэгээд сүнс хамтлагийн дуучин лавга бидэрлүү нэг өдөр залгаад нэг шинэ кино гарах гэж байгаамаа. Тэгээд энэ кинон дээр нэг саундтрак хэрэгтэй байна. Тэгээд тухайд Max гэдэг нэг нэртэй тийм студио байсан. Тэгээд энд ирж ирээд биччихээ гэл та нарт дуу байна уу гэд дуу байна уу гэж асуусан баг тэ мэдэхгүйсэн юм чинь тэ. Тийм л ах та. Та дуу байна уу гэд тэгэхээр тухайд нь л шал тэмийг бичиж гэж ярьсан баг тэ. Тий байсан ч гэдэг юм уу. Арай нэг ганц нэг үдцсэн байсан дуун л тэр байсан баг. Тэгэл шууд баг тэр үед тухайн үед найруулсан яасан уу. Тэгээ шууд бичлэгэнд орж исэн. Шалт юм юу? Тий. Тэр чинь бид тэр бас нэг одоо юу гэдэг бэлдээл одоо энэ дуугаа бичүүлээ яриа гэсэн юм байгаа байхгүй юу? Нэг тийм нэг юм яриа болол за тэгвэл нэр бичиж үзчихээ тий. Гэт очиод зүгээр бичүүлсэн. Шалт юмигээр. Тэнгүүтээ тэр нь бол тэр сүүлд релизтэй бол орсон шүү дээ тий. Орсон. За тэгээд тэр чинь ингэсэн байхгүй киноч гараагүй. Оо тийм үү. Тийм тэр кино миноч болоогүй. Тэгээд радио төгсөн чинь л тэгээд залууч сонсцсон. Тэр гэхдээ сонсож байхад амар гойд байсан шүү дээ. Тэгээд тэрийг би бас айгүй их дагаж магаж дуулдаг байсан. Тэгээд тэнгүүтлээ Forever гэдэг дуу энэ чи релизтэй орсон байт юм уу тий? Зөв. 2 цомог гаргасан. Нэг нь релиз нөгөөх нь 100 наст. 100 наст тий. Тийм ингээ 2 цомог гаргасан байт юм аа. Би тэрийг бас нэг санаад байт юм аа. Чаавас. Би бас нэг хуучин би ч одоо тэр үед Cross ажилтдаг байж нэг сая километр гэдэг нэг киноны саундтрак. Тийм шүү дээ. Хоёул ихэд аваад ажилласан. Тий. Тэр чи ямар нэртэй тойл би одоо нэр мартцаах юм. Тэр сая километр гэдэг нэртэй. Нэрээр байдаг үлээ тий. Киноных нь нэр бас тийм шүү дээ. Тий, сая километр. Миллимал. Тийм нэртэй. Тэр нэг тиймэрхүү дуунууд зөндөө байдаг тох альбом дуу киноны дуу ч гэдэг юм тий. За тэгэнгүүтлээ 20 жилийнхээ өн тоглолтыг яагаад баяртай гэж нэрлсэн бэ нэрээ? Яат. Энэ ийм асуулт орхиж байгаа юм хүмүүст. Тий. Тийм. Тэнгүүтлээ энэ бас за учир шалтгаан бол байгаа. Гэхдээ яриад одоо л ихгүй. Тий. Тоглолтын дээр ирж учир шалтгаан нь болохоор та нар өрсөй. Тэг одоо ингээ яриадах нь өөр амар тэнэг санагдаад байгаа байхгүй юу тий. Тэгээ тэрийг ярих ингээл энэ тэндгүй яриад яваадах нь утгагүй санагдаад байна. Окей. Надад бол тэгтээ сонирхолтой байна. Баяртай гэд нэрлэлсэн 20 жилийн тоглолтоо. Тэнгүүтлээ бас тэр нэг 30 жил хамт байхсан гэдэг нь чинь 20 жилийн бас болж юм уу тий. За ер нь баг тийм шүү. Тий. Баг тэгсэн. 30 жил хамт байхгүй юу? Баяс. Одоо ямар өөр гаргалсан нэсээ явах гэж байна шүү дээ тий. 30 жил тэгээд хамт байна үстэй. Байж л шүү дээ. За тэгвэл баяртай чи өөр л очтой юм байна л да нэг тодорхой хэмжээнд тий. Тэнгүүтлээ ерөнхийдөө хамтын гишүүдийн үр өгрөөлийн хувьд ямар үр өгрөөлтэй байдаг вэ? Ер нь хүмүүс ингээл харангуут за танахыг тавуулаа магадгүй зургуулаа гэж харж байгаа ч гэсэндээ яг хамтлагийн цаана байгаа одоо жишээлбэл те продюсерүүд ч гэдэм үү өөр маш олон хүмүүс бас ажилдаг байх гэж би бодож байна. Тэгэхээр ер нь A-Sound-ыг тойрсон ер нь хідэн байд юм бэ? За ер нь харагддаггүй те? Байхгүй тий. Байхгүй юу? Тийм бүх юм л өөрсдөө идэг. Өөрсдөө угаа. Өөрсдөө хөгжмөн хариулгаа. Тэг яг анх
яг нөгөө релиз цомог гарч хат Hi-Fi label байсан. Тэгэд хойд Lemons болон Lemons өөр хамтлаг байлгүй Hi-Fi. Үгүй байна. Анхны хамтлаг нь Lemons байсан. Тэгээ хоёр дахь гэрээ хийсэн A-Sound байсан. Тэгээд ер нь бол бидний цомог тоглолт тэгэл видео клип энтер дээр бас ажиллаж байсан. Яг лейблийн тэрчмаар тий. Яг тэр анхны альбом дээр тэгж оролцсон. Hi-Fi label. Гурав дахь хамтлаг нөө Pips шүү дээ. Тэгээ гурван хамтлаг байсан Hi-Fi. Pips чинь тэр үед Jojo байсан. Тий. Jojo бэлгүүн. Тий. Тэгээ би харин за нөгөө хамтлагийн гишүүдэд нэг үе солигдоод байдаг гэсэн шүү дээ. Тэгдэгсэн те. Тий. Яаж солигд? Чойж чинь хэд тагтайсан бэ? Хэлсэн шүү дээ. 14 онд наатка гараад тэгээд бид нар Чожог авсан гитарчнаар. Тэгтээ орсны дараа өөр хамтлагт орсон уу сэж? Гүү Чожо өөр хамтлаг тоглохгүй тэгээд хувийнхаа өөрийнхөө Биш соло авсан. соло дунд. За Lemons ер нь яг уран бүтээлийн хувьд тань өрсөлдөж хамтлаг байсан тий. За одоо яг уран бүтээлийн хувьд гэж хэлэхгүй баг. Тийм. За. Шал хоёр өөр чиглэлээр нэг төстэй юм шиг мөртлөөс арай өөр шүү дээ. Яг хүмүүс салбарын юм уу тий. Хүмүүс л уралдуулаад байдаг байсан болохоос Би бол уралдуулт юм уу? хоорондоо бол уралддаг шүү дээ. Харин тийм л ах тий. Яг тэгж яадаг байхгүй. Ингээл тухайн үед одоо бол болсон тийм мэдээж. Одоо юу гэдэг одоо бид хоёр ч одоо залуу хамтлаг биш болчлоо шүү дээ тийм. Тухайн үед л ингээл хүмүүс уралдуулаад ингээл зүрийн юм яриад бичээлээд гэлээсэн. За сонсогчийн хувьд A-Sound Lemons хоёр одоо яг энэ салбартаа чиний бодлоор өрсөлдөгчд байсан уу? Гүй би одоо тэр үед нэг өрсөлдөгч гэж бүгд хардггүй байсан шүү дээ. Зүгээр л би бол зүгээр л дуунуудыг сонсдог байсан. Тэрнээс ч би бол нэг өрсөлдүүлдэг байсан. Тийм. Би яг нэг юм би ч нэг 10 жил мэлдээ хамтлаг тоглож моголдог байсан шүү дээ. Тэгээ чаавс нэг ингээл тийм наачаар тоглолдог байсан гэдэг байгаа ба. За нэг юм бейс гитар тоглодог. Ямар хамтлаг? Одоо нөгөө Davco шүү дээ. Сургалт тийм сургалт явуулдаг. Тийм. Нэг шүүдрийн туслагийн хамтлаг байгаа шүү дээ. Тийм мэднэ. Одоо бэрд болцсон гэдэг. Тэдэртэй хамт нэг юм юмд бэлтгэл хийгээд нэг хөөхөн нэг 2 жил явж байгаад тайз мэд дээр гардаг бейс гитар тоглолцдог байсан аахгүй чаас. Тэгээ нэг юм хайлт дөртэй. Тэгээ нот мэдгүй мөртлөө нэг юм бай. Гитар бол тоглолцдог л тийм л хүн чаас. Ер нь бол өөрийнхөө хэмжээнд. А тийм учраас бас нэг дөртэй болохоор айгүй их сонсдог. Тэгэл A-Sound Lemons-ыг бол толгоон дотроо би ингээл тулаал хийчихдэг гэсэн. Нэрээ болно үстэй. Олон хүн байсан. Тэгээд уралдуулдаг юмсан. Тий. Тэгэхээр таад бол ер нь өөрсдөө бол гэхдээ бас тодорхой хэмжээнд уралдаг л байсан баг та. Ерөөсөө уралддаг байсан уу? Ууха. Эднийх ингэж шүү дээ юм аах ингээл та ингээл. Тэгэхээр энэ чи цагаан өрсөлдөөн шүү дээ. Би тийм л. Тий. Яг тэгэл ярьжсэн бол бэдгүй юм уу? Дороо л тэгэл юм аа яг. Зүг. Ерөнхийдөө бас менежер гэж хүний ажлыг нь тэгвэл хэн нэгдэг гэсэн бэ? Ер нь нэг менежер сэдхэн байхгүй. Тэгээ өөртөө л хийдэг гэсэн. Бүгдээрээ л хийчихв тий. Амьд төгсмийн хамтлагийг би ингэ боддоо шүү дээ. Шинжилээр айгүй хэцээд байх та гэдэг. Дуучин ганц артист дуучин бол ганцаар очиж нэг аяа өгөөл тэгэл дуулчлал гарчдаг тий. Амьд төгсм чинь айгүй хэцээ. Тэгэл 5-6 өдрийн бүрэлдэхүүнтэй тэнгүүдээ очиад хөгжим байх юм өгсрал тэгээд тэг дуулах айгүй хэцээд байх та гэж би боддоо шүү. Тэгээ тэр чинь төмөн юм зөөгөл явна гэдэг тий. Зөөгөл биш. Тий. Тэгээ яг бөмбөрөө бас зөөж явах уу? Явна. Бөмбөрөө зэн шүү дээ. Зөөд юм. Гэтэ яг нэг сүүлийн одоо бас нэг жижигэн нэг зөөврийн бөмбөр байх шиг байна тий. Бэд. Гэхдээ бид нар бол тийм их юмар явчихгүй яг л. Яг акустикаар нь л. Тэгэд одоо жишээлбэл тэмүүлэн жишээлбэл ганцаараа ингээд очиод одоо аяа тавиад дуулахгүй гарна үстэй. Тийм фонограмметр байдаг шүү дээ. Өөр байхгүй. Гол нь одоо нэг амьд дээр тий. Бүр болохгүй бол яг ганц гитартаа эсвэл төгөлдөр уртаа нийлээд ч юм уу тэгж бол. Тэс бүр яг тийм фонограм бол байхгүй. Ер нь бол гэхдээ газрууд тэгэх үү.
Чи өөрөө үрж ирээд болчихсон. Тэгээд тийм бол хэлнэстэй гараад байна тий. Мэдхгүй юм шүү дээ. Тэгэхээр нь юу гоо? Тийм боломжгүй л. За, A-Sound хамтлагч одоо хийж байгаа дуунууд үгийг нь хэн бичдгийг, аяыг нь хэн зохиодгийг ерөнхийдөө яг тэр ажлын хуваарилт нь ямар байт юм бол үгүй гаднаас авдгүй байхгүй хаа. Бид хоёр л зохиоч. Өөрсдөө тийм үү. Дуунууд байдаг шүү дээ. Тийм ергээд бүх Монгол шүлгүүдийг мөөг ивчээд би англи шүлгүүдийг бичдэг. Аяа нь бол бид хоёр бас хоёулаа зохиодог. Тэгээд хин чамаагүй аяа л хоёулаа зохиогоол. Тэгэл заримдаа нийлэн заримдаа ингээл. Заримдаа ингээд монгол англи холсон ч дуунууд үгний хувьд. Оюн гэд дууны үгийг хийбиц. Би. Оюнгос гоё те. Дуртай дууныхаа үгийг бичсэн үнтэй хамт ярилцсан сууж байгаа биз дээ. Оюнгостай амар гоё дуу. Би бүр оюнгод амар дуртай. Тий. Тэр л хизээч удахгүй хаа. Харин тий оюнгой байна, forever байна. Би 30 жил хамт байхсан бас амар гоё дуу. Тэрний хөгжим бас тасархаа тий. Тэр эхлэхдээ бүр нэг юм за би одоо аялахаар онгойлж гот нэгтэй аялж дээр тэн гэж хэлдэг шүү дээ. Тэр эхлэл мэхтэл бас амар гоё. Тэр одоо мэдгүй. Миний бодлоор бол A-Sound бусад өмнөх хамтлагуудыг би ерөөсөө үгүйсгээгүй шүү. Арай өөр ялчгүй л өөр дуурайд идэг. Энэ яг нууцны яг жишээ яг юунд байт юм болоо. Та хэдийн одоо хоршил одоо юунд байт юм бол магадгүй зүгээр миний бодлоор A-Sound дээр хувьд яг нэг юм юмнууд чинь нэг юм нэг generation гэдээ явдсан шүү дээ бүх юм дээр нэг үеэрээ тэрний яг одоо яг нэг анхны яг одоо интернет гэх юм уу ингээд янз бүрийн олон урсгалууд ингээд сонсох боломжтой болоод хүмүүс яг тэр үеийн одоо төлөөлөл гэх юм уу те яг анх нэг айгүй олон урсгалуудаас ингээд хөгжим бас ингэж болохоор гэдэг тийм юм сонсцсон хүмүүс ингээд нийлээд тэгээд нэг өмнө байжсэн дууралт ч юм уу эсвэл характер ч юм уу тэр филингийг нэг арай өөрөөр хөгжим анх хийж эхлүүлсэн байх гэж би бол бодчих. Тийм болохоор нэг арай өөр юм шиг сонсогддог болов. Тэгээд ч угаасаа яг тохой тэгэл техник одоо хөгжим бичихтэй одоо нэг апертураас ахуулаад тэгэл бүхэл юмнууд нь ерөнхийдөө нэг дараагийн үе рүү шилжижсэн үеийн болохоор тэгдэг гэж магадгүй л гэж бодож байна. Тэр нь бас би ингэж боддог. Энэ хөгжимчтэй хувьд ингээд нэг юм янз бүр хүмүүс байдаг байхгүй. Одоо нэг хамтлаг тэгтээ одоо жимчээс нэг юм дуу хөгжим нэг юм стил сонсдог хүмүүс нийлээд байдаг шүү дээ. Тэгээд тэр өөрөө ингээд хамтлаглаад байдаг шүү. Манайч тийм шүү. Ийм өөрийнх нь нөгөө нэг сонирхлууд нь өөр тийм хөгжимчд нийлчихээр бас нэг юм өөр юм гарч ирдэг шиг тий. Стамбд баригдахгүй гэдэг юм нэг юм өөрийнх нь стил нь орж ирдэг ч гэх юм уу. Хайрцагдахгүй тий. Байж магадгүй гэж би бас боддтой. Зарим нэг дуун дээр. Шууд одоо нэг тэр дуу эхлээл явж байгаагт нэг цаана иймэрхүү стилийн байдаг дунд нь шал өөр солож явдаг гэдэг ч юм уу. Тэ нэг юм хов хөгжимчдийнх нь нэг юм өөр сонирхлууд нь бас нэг юм нийлэмж нь бас өөр байсан болов уу гэж бас боддог. Зөв. Подкаст румын хамтрагчаар Zubroco бид бүхэнтэй хамтран ажилладаг үлээ. Тэгэхээр Zubroco брендийн цоо шин нэр төрлийн бүтээгдэхүүн байна. За Монголын дэлгүүрүүдээр худалдаанд гарч ирсэн байгаа. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүний хувьд Zubroco Charna гэдэг нэртэй бөгөөд за Zubroco брендийн арай илүү премиум хувилбар юм. Тэгэхээр Charna брендийн хувьд өндөр чанарын сонгомл үр тарианаас гаргаж авсан хамгийн сайн спиртийг ашигладаг бөгөөд за аманд илүү дүүрэн тэнцвэртэй мэдрэмжийг өгдөг спирт юм. Тиймээс согтууруулах ундааны талаар мэдлэгтэй хүмүүс маань анх амсаад л мэдхээр илүү тийм сайн чанартай бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр савлгааны хувьд ч гэсэндээ ялгаатай за хар шил амун минимал дизайнтай болсон байгаа. Өнөөдөр хэрэглэгчид Zubroco брендийг чанартай арх гэдгээр нь аль хэдийн мэддэг болсон. Тэгвэл Charna бол тэр итгэлийг илүү өндөр түвшинд баталгаажуулж байгаа хувилбар гэж ойлгож болно. Ингээд подкаст румын хамтрагчаар Zubroco брэнд бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Шинэ бүтээгдэхүүн Charna. Би
жоохондоо айгүй их ингэж боддог байсан. Амьд хөгжмийн хамтлагууд гэхээр ерөнхийдөө ингээд дуучин харагддаг. Хөгжимчдийг нь бол ер нь би жоохонд бол жишээл таньдаггүй байсан. За Linkin Park бол жоохон ондоо байсан тий. Ингээд дүр болгоно их тодтогч харуулдаг. Амьд хөгжмийн хамтлагуудын хувьд бол зарим нэг хамтлагууд бол ингээ хөгжимчд нь ерөнхийдөө ингээд байж идэг. За үнэхээр хоббитэй хүмүүс нь таньдаг. За яг ингээд зүгээр ингээд сонсогч нар бол дуучныг л таньдаг. Энэ тохиолдлууд бол маш олон байгаа шүү дээ тий. Би ч одоо тийм шүү дээ. Тэгэнгүүт би яг хөгжимчдийг нь юу гэж боддог болдоо гэж айгүйх боддог байсан байхгүй. Тэгээ ерөнхийдөө ингээд яг A sound болоод ирэнгүүт олон танигдаа гараад ирлээ. Тэгэнгүүт Тэмүүлэнг бол жишээлбэл ингээд таниад байдаг. Тэгэхэд магадгүй мөнх болдыг танихгүй ч юм уу те гарч ирэх байсан. Эхэндээ бол магадгүй тийм байсан баг. Тэр үед юу нь юу боддог юм бэ? Тэр нь илүү амар байдаг шүү дээ. Би илүү гармаар юм гэхгүй. Тэр нь илүү амар байдаг. Илүү тий одоо жишээлбэл Тэмүүлэнгийн зарим зүйл дээр аим төвхтэй юм зөндөө тохиолдог шүү дээ. Бид нар харин тэгээгүй баярлалтай шүү дээ. Тий. Тэр нэг ясны тэр чинь бас дарамт шүү дээ. Энэ бол тэрийг одоо юу гэдэг яг мэдээж сайн талдаа муу талдаа хоёр талтай л одоо гоё муухай хоёлоо байгаа. Тэгэл юу гэдэг нэг юмны нүүр царай болчихвол тэ тэрийг ингээл одоо юу хий үрж явах нэг юм бас нэг ачаа гэх юм. Хариуцлага ирээд. Хариуцлага ирэндээ нэг талаас бас тэ дарамттай байдаг. Бас ер нь тэгээд бас ерөөхдөө нэг тийм олны өмнө гарах ч юм уу тийм нэг ерөнхийдөө л нэг тийм ичимхий бүргэл хүн шүү дээ. Би ч одоо ч гэсэндээ ингээд ер нь тайзан дээр гарахад ч гэсэн нэг юм сэн тийм хэцүү юм байж л үт. Олон хүмүүсийн өмнө гарах ярих гэдэг юм бол одоо ч гэсэн одоо 20 жил хичээж ижил энэ дээр л ер нь бол одоо энэ 20 жилийн хугацаанд байсан шүү дээ. Цуцаар л байгаа шүү дээ. Одоо цуцаасаар ярилцлага ямар нэгэн юм юмас ер нь хамтлаг тэр чигээр. Ер нь нэг тийм олны өмнө эсвэл юм ямар нэг сошиал юу гарах амар дургу. Нэг ярддаг хүн л бэлдэх байсан юм биш үү те. Дундаас за чигээд хамтлагийн ярддаг хүн шүү гэдэг тий. Уу харин юм заяа. Одоо ингэ бодохоор заяа. За хурд харанг гээд өмнөх үеийн хамтлагууд бол бүгдээрээ айгуу сайн ярддаг. Тэгжсэн яг голд нь Lemons A Sound 2 бол бүр огт ярддаггүй. Гэтэ одноос нэг ярьчаад байдаг тий. Одноос бас одноо гайгүй шүү. Дуртай бол биш хаа. Дуу зөөтэй. Яг би одноог яг нэг хэд хэдэн нэг харж ирсэн болохоор арай бас нэг яриад байсан болоо гэж бодод. Бас нэг нүүр царай болчих байхгүй юу. Тэгээ ярахаас өөр аргагүй болоод бас ярьж байгаа. Тийм байна. Тэгснээс ингээл юм болгоно бүгд бас тийм биш хаа. Тийм тэгээд ер нь яагаад ярих дургүй юм бол? Угаасаа л дотор хүмүүс нь тийм биш үү те. Харин тийм л те. Тэгтээ бас өөрсдөөс нь сонсолт. Ер нь яагаад юм уу? Ер нь би яг үнэн гэдэг хэлэхдээ үуч боддог. Энэ хүмүүс хоорондоо юм ярьд юм болов? Яаж ойлголцсон юм болж гэж барыг боддоо ш таяа. Би ингээл Тэмүүлэнтэй ганц хоёр юм дээр зөндөө тарж ирсэн. Би барыг юм ярихын харж байгаагүй. Бүрг ичимхий зүгээр хүсдэггүй. Би бол тийм амар ичимхий юм биш. Тэгтээ зүгээр л хүсдэггүй нэг тийм. Одоо юу гэдэг олон нийтийн сүлжээг ингээл нэг мэдгүй ерөөс л хүсдэггүй шүү дээ. Зөв байж болж шүү дээ. Гоё шүү дээ. Одоо A Sound хамтлагийнхаа 5 зургуудаа ер нь одоо яг 100% ингээд уран бүтээлдээ зарцуулдаг гэсэн хувьд одоо яг ямар ажил төрөл хийдэг вэ? Ер нь бол бүгдээрээ хөгжмөрөө л яг ажиллаж амьдарч байгаа. Тэгтээ яг зөвхөн хамтлагт биш өөр студ байна те юу байна гэж зарим багш хийж хөгжмөж гэдэг юм. Тэгээ өөр давхар юм одоо атка гэж жишээлбэл дэлхийн хамтлагт болдог те. Чойж өөр уран бүтээлч те. Манай бөмбөрчин одоо өөр концертнууд төр ингээл болдог би ч гэсэн те. Ер нь энэ хөгжмөдөр л байдаг. Тэгтээ өөр зөв.
Ер нь ямар мэрэгчлээ хүмүүс вэ? За ер нь бол бит хоёроос бусд нь бол яг хөгжмийн мэрэгчлээ хүмүүс. Ихэнх нь хөгжим төгссөн, сурсан тийм хүмүүс. Манай зочдын хувьд болохоор ямар мэрэгчлээ хүмүүс вэ? Би бол ямар нэгэн мэрэгчлээ байхгүй. Зүгээр хөгжмийг яг өөр гэх юм уу. Би болохоор анх төгсчихсэн. Бөө. Тэ юу. Тэр юм гэсэн үг үү те? Тий. Юу нэмж? Зөвөр ерхий мэрэгжил. Чинь төгсөд цаашаа нарийн мэрэгчлэр Америкад сурдаг шүү дээ. Тэр нь зү. Эмчээр ажилласан уу? Үгүй ээ. Ерөөсөө эмнэлэг рүү ч орж байгаагүй. Эмч болж. Тэр чинь нөгөө ангахаа төгсчөөд дараа нь дахиад нөгөө бас лицензийн шалгалт гэж өгдөг. Нөгөө тэр мэрэгч өгч байгаагүй. Зүгээр л ангахал төгссөн. Яг ангахыг сонгосон юм. Туртайсан юм. За яг яагаад гэх юм бас ерөөдөө нэг миний хувьд яг өөрөө бол яг ингийн гээд нэг амар хүслээрээ ч бол байгаагүй зүгээр яг гэрийнхэн санал болгоод ингүүл яах вэ гэд. Тэгээ өөрөө ч нэг тийм сүртэй шийдэл байгааг болохоор за тэгээд тэгээд юу хийж байгаа юм шүү те. Дуунууд нь сэтгэлийн эмч болоо явж байгаа юм шүү те. Сэтгэл эмчлээлээ. За ер нь манай A-Sound хамтлагийн гишүүд хэр эмо вэ? Ер нь хэр юм мэдрэмтгий вэ? За тэрийг одоо тэг өөрөөсөө бас нэг тийм амар одоо үлдсэн гişүүд бол би бол тэгж бодохгүй. Бас тийм эмо хүмүүс бас биш баха. За би яж магадгүй юм мэдхгүй. Тэгээ одоо тийм амар биш бас завч бас. Тийм үл өөрөө. Тэгээ би бас байж магадгүй. За. Хийж магадгүй. За ер нь бол яг A-Sound-ыг одоо шархалсан зөрөгтэй хүмүүсээ дийлэх нь нэлээд сонсдог байх гэж бодож байна. Би бас зөндөө тийм үедээ сонсч байсан. Одоо энэ 20 жилийн хугацаанд ингээд нэг хувь хүмүүс ингээл ямар нэг юмд ингээл дуудаад яадаг л ахaltaа. Урьж ирээд тоглоод өгөөч гэдэг л ахaltaа. Тэр дундаас одоо тиймэрхүү шархалсан зөрөгтэй хүн амтнаа ингээд та идийг сонсомоор байна ингээд ирээд тоглоод дуудаад өгөөч гэсэн нэг онцгой тохиолдол байдаг. Хормором ч юм аа. Хормоо хийх гэж байгаа. Алчин бол ер нь амар генерал болчих шүү дээ. Тийм. Хором бол байнг шүү дээ. Тэгэхээр одоо би сая чиний асуултыг сайн ойлгосон шархалсан гэхээр үгүй хаа одоо зүгээр энэ хугацаанд зүгээр онцгой нэг тийм нэг сонин юм дээр ч дуулж исэн да гэдэг нэг тийм байгаа л л гэж. Байгаа. Бэлэг багт ч та жилдээ харна. Яг зүгээр миний мартдаггүй нэг юм байдаг байхгүй. Бидний анхны концерт 2009 онд болж байсан байхгүй. 2 өдөр тоглож байсан. Тэрний 2 дахь өдрийн өдөр нь өглөө нь лөө нэг юм төрсөн өдөр байна ингээд та нарт дуулаад өгч гэдэггүй бид тэрийн тоглолтоо шүү дээ яах юм гэсэн чи бүр гуйсаар хагаад зөвшөөрлөж байгаа байхгүй юу. Тэгээд за тэр чин тоглолт оройдлоос тэр өдөр нэг 12 нэг хавцаачлаа. Тэгээд очисон чинь нэг юм 7 настай хүүхдэл. Зэ 7-8 настай нэг юм хүүхдийн төрсөн өдөр дээр. Тэгээд хамт байгаа хүүхдүүд нь бас нэг тэр насны нэг 5-6 хүүхэд. Тэгээ тэр ерөөс санаанд гартдаг. Яг тэр хүүхдэн дуртай байсан юм уу мэдгүй ээж аав дуртай байгаа дуудсан юм уу. Хаана болсон? Тэр нэг их тэнгэрийн ам баг тэнгэрийн амчлаа тэр хэвцээ. Нэг юм айлын хувийн кино театрт байсан байна. Гэхдээ юм тиймэрхүү юмнууд дээр одоо очихоор та жишээлбэл эвгүй байдгүй. Одоо жижиг үйл ажиллагаан дээр очих ч гэдэг юм ба тий. Ер нь яг тухайн одоо яг шоуд ингээд ярихад бол бидэрт төсөөлөхгүй шүү дээ. За нэг хүүхдийн төрс өдөр мэн ингээд мэдгүй 16 ч юм уу тий байж болно шүү дээ. Тэгсэн чи ятсан чи жоохон тий. Гэхдээ яг зүгээр тиймэрхүү юм очиод нэг эвгүй байлт ч юм уу орж исэн. Эсвэл нэг юм тухгүй байдаг үе байгаа. Тэр яг та. Би нэг манай аав юм хурдын улаан фэн байхгүй юу. Нөгөө жоохон бахад юм хурдаар угжиж өсгсөн байхгүй.
Аах ингээл ерөөсөө кассетэн дээр хурдын дуул явж идэг гэсэн манай гэрт. Тэгээ би одоо бодохдоо нэг аавынхаа төрсөн өдөр тэр хурд хамтлаг хийх гэсэн нэг яаж хийж яагаад чамаагүй авчираад гоё нэг дуулалч хэвээр гэсэн тийм зүр ийм хүсэл байдیں۔ Тэгээ нөө нэг ах нарт хэлхээс санаа зовддаг байхгүй. Айгаад байдаг гэх юм уу те. Тэгээ манай аавын төрсөн өдөр болж байгаа маа ах нараа гуйхлаар жоохон. Ингээ бодсон ч жоохон эвгүй те. Тэгэхээр одоо яг та эдийг ч гэсэндээ магадгүй одоо дуудаа ихээр бас ямар байд юм бол гэж асууж байгаа юм тэр. Яг нээлттэй шүү дээ ер нь. Хүн болгон төрсөн өдөр дээр очиж дуул. Зөндөөл төрсөн өдөр дээр очиж бол одоо юу гэдэг чи 5-10 тэгээ гол нь бидний шаардлага нь очиод ямар апартур хөгжин байгаа юм бэ гэдэг л асуудал. Найтагаан дуурчдаг юм байвал гээл асуудал байхгүй шүү дээ. За тэгвэл хамгийн гоё үйл ажиллагаа юу байсан бэ? Гэхдээ гоё мартагддгүй бол тий. Угсаал дандаа гоё өдөр чинь баяр дээр л очиж байгаа юм чи тий. Төрсөн өдөр 20 одоо юу гэдэг чинь шинжил бүгд л гоё л болчиход. Тэгээд яг онцгой гоё ихээр санахгүй байна. Хамгийн гоё тайз тий. Хамгийн гоё мэдрэмж төрүүлж ирсэн. Хамгийн гоё дурсгалтай тайз. Мэдрэмж юу байх вэ гэхэлэр тэр тайзан дээр хөгжим гоё дуурхал хамгийн гоё гэдэг. Тэр тийм дууралт гоё байх юм бол бид тэгэл гоё байна гэсэн. Тэгэл хөгжим муухай дуурал тэр арга хэмжээ ямар гоё байсан ч гэсэн тэгэл нэг юм сэтгэл зүйн байсан. Хогийн дууралаа гэл тий. Playtime дээр хэдэн жил дээр нь очиж исэн бэ? Playtime дээр бид нар бол ер нь 2008 оноос 13 он болтол тасралтгүй гарсан. Тэгээ 13 оноос нэг ч орохгүй байж байгаа. Сая 24 он гарсан. Тийм үү. Тий. Яагаад тэр он тасралсан юм бэ? Угаасаа тэгтээ тэнд ч одоо A-Sound Limans-ыг сонсох гэж очиж байгаа хүмүүс баг тална баг шүү дээ. Худалч үнтэй. Би бол амар ихтэй гэж хүсчихсэн. Тэгэл нодлон бол A-Sound байгаагүй тий. Тий. 24 онд тоглосон. Одоо яг 11 жил завсарлаа. 24 онд тоглосон. Тэрэнд хариулж болох уу? Яхаа. Why? За окей. Хариулмаар байгаа юм тий. Би сайн нэг юм асуучихсан мартсан шүү. Тийм. Бид энэ манай нэг подкастын нэг юм байнга асуудаг асуулт тахгүй. Ерөнхийдөө орж байгаа зочдоос яг таны салбарт хамгийн одоо гоё, дуртай гарааны 5 хүнийг нь асуудахгүй. Одоо жишээлбэл саксчин бол таны бодлоор гарааны 5 саксчин хэм бэ? Дуучин бол дуучин. За магадгүй одоо e-спортын хүн бол e-спортын тамирчин ч юм уу. Тэгэхээр би зочдоос бас яг тэгж суух гэдэг юм л да. Монголын гарааны 5 хамтлаг гэвэл тусдаа хийн нэг нэрлэх вэ? Яг одоо цаг дээр юм уу? Хамаагүй өөрөө л мэд. Хоол тань. За бүх цаг үе дээр ирч тий. Хамтлагаар нэрх үү зүр дуусна. Үгүй хамаагүй дээ. Дуртайгаар л. За мэдээж миний хувьд бол тэгэл соёл эрдэнэ байх. Харанга Никтон тэгээ сараагч тий. Дүр болцсон. Тэгээ Нисванс гэж бодож. Сэлгэ. Нэг сэлгээтэй. Сэлгэ Лемос. Лемос A-Sound байхгүй мó тий. Гэж би өөр хамаагүй шүү дээ. Хоёулын хувьд бол байгаа. Байх. За би нэг 5. Тэмүүл ингээд. За мэдээж соёл эрдэнэ. За хурд зэрэг хэлээ. Харанга хордогтэй ингээд гоо. Нисванс бас орох ёстой юм байл да ялтчих. Тэгээд бас Night Train зааж хэд болчих дахиад Night Train Дөрөв. харанга хурд соёл эрдэнэ Нисванс Night Train. Night Train Ингээд та боллоо. Нэг сэлгэ. тэгээд Lemos. За Night Train. за хоёулаа энэ дээр бас цоошин сэдв юм биш үү те. За чиний хувь. Миний хоо. Тий. За зөв би ч одоо өмнөх нэг соёл эрдэнэ трийг бол мишл сайн мэддэггүй. За харанга хурд хоёр бол батны. Тэгэд Lemos A-Sound гэж байгаа. Тэгээд Nisson's-ыг би яг Nisson's минь зүгээр тэр Ibn Sandro
алгасан байлээ гэдэг. Тэр дунд дуртай. Бус дууны нь бол сайн мэдэхгүй. Тэгээд Night Train гайгүй. Гоё. Тэгээд үр юм бэ. Отгогч гэдгсэн шүү дээ. Отгогч чинь тэгээд солоод. Тийм соло бүтээл уран бүтээлч дээ. Отгогч сонсдог гэсэн шүү дээ. Тэр отгогч бас гоё хийсэн шүү дээ. Ямар отгоо гэдэг вэ? Альтернатив отгоо гэдэг шүү дээ, тий. Би зүгээр дуртай гайлчгүй. Тий, зүгээр миний л дуртай шүү. Надтай санал хэлэх албагүй. Lemons, A Sound, Peeps, The Madness би юм дуртай. За нөгөөдг дээр нь би Elgorts-тай амар дуртай байсан. Тий. Яг нэг дугаан ил хамтлагад байгаа тий. Тэгээд за сэлгэнд нь яста юуг авал. Би ихтэй Булсараа бас амар дуртай. Тий. Булсарагийн доонод бол бас тасраа байдаг. Тэгээд за дуртайгаа л хэлж байгаа шүү тий. Тэг миний бодлоор л эднэр гэж би бодож байна. Colors бас гоё. За. Тэгэхээр би бүх цаг үед л гэж бодлоо л доо. Тухайн үед бол бас найдварч яг л гоё юм. 10-аад оны үед гэх юм уу тий. Тий. Тий, ялангуяа Madness тэгээд нөгөө дуу чаах нь бурхан болсон бил шүү дээ. Саяхан тий. Харин тийм л шүү. Тэр би тэгтээ тэр клипийн нэрээсээ мартдаггүй. Тэр нэг нэг зураг ингээл тий ингээл унгадсан шүү дээ тий. Тэрэн дээр нэм амир бүх залуугийн зураг зурснаа. Яг клипийн нэр бол нэг дурхаас залуу байгаад байдаг тий. Би тэр юунаас санаас мартдаг. Яг адилхан зурч болоогүй бахта гэж л амир их боддог гэж л жоох бахта. Би бол тийм мэдгүй санахгүй. Би санахгүй юм. Замхан дээр ялаа. Тэгээд дуугийн болоод санаад нэг таримстай хөхөн байдаг тий. Тий. Нэг тэрээс юм орчих. Одоо танах таад мөн одоо шинэ уран бүтээл дээр ажиллаж гин үү? Шинэ дуу хизээ гарах вэ? Гарах уу? Шинэ дуу гарцсан байгаа шүү дээ тий. Бидэд нэг шинэ дуу болон тэгээд энэ дээр бас клип хийсэн байгаа удахгүй цэцэгдэж байгаа. Тийм дуу маань бас нэлээд олон жилийн өмнө коронавигаас өмнө бүр цогжсэн. Тэгээд яг finalize хийж чадахгүй байжгаад хаяад тэгээд ерөөхдөө ингээд мартагдсан байжгаад за энэ дуу ер нь дуусгая гэд тэгээд яс нийлээд дуу дуусгасаа дуудахгүй гарахад зүтгэхаа. Яг нэг шин дуу хийгээд анханасаа ирсэн мэс тэгээд ер нь ямар дуунууд байгаа лээ те ер нь тэнгууд саяны энэ хийсэн дуу хамгийн сүүлийн хэдэн жил ингээд тод үлдсэн байсан гэх юм уу те орхицсон ч гэсэн нэг юм байдагчтай хийх юмсан гэж бодсон тэр дуу байсан гэх юм уу. Дуу яагаад ингэж амар дарагдаад байна хэдэн жилээр. Үгүй харин тийм коронавигоос өмнө гэдэг чинь 5-6 жил дараа ийцсэн байна шүү дээ. Өөр одоо дарагдсан дуудууд хаяа зөндөл байгаа юм шиг гээд. Яагаад дараад нь бид тэр гэхдээ мэдгүй бус тантлаг дуучид яадаг юм бид нар бол ингээл аюу олон хайжсэн. Эхний альбом дээр арайг юм болов. Хоёр дахь альбом хийх гэж маш олон дууч байсан. Бүр бичээд хайсан дууч байгаа. Одоо мартчих ямар ч байсан. Маш их тэр үед нэг төгс болж өгөхгүй оргилж исэн юм шиг байгаа ингээл өө студио төршин нэг дуу гэж бодоол тий. Тэгэл хоёр дахь альбом өөрөө 12 дуутай. Тэгтээ тэр дууг үрдүүл гэж бас тэр хэмжээний юм санаа хайжсэн баха гэж. За яагаад цацахгүй юм тэгтээ? Шалтгаан нь одоо юу ах вэ? Яг нэг хурж өгөхгүй нөө төгс болж өгөхгүй гэсэн үг. Цацъя гэж хүсэхгүй нөө. Тэгж бичээд орхисноо ганц нэг л дуу. Зүгээр ингээд нэг аюу юу нь болдог штэ нэг. Тэгээ за ерөнхийдөө нэг юм хит үзээд ирэхээр ингээд таалагдтаа болоод ч гэх юм уу те. Эсвэл нэг өөр санаандад харагдаад ингээд таалга болдог. Түрүүн бас подкаст эхлэхийн өмнө мөөгийн дөрөв хэлж ирсэн шүү дээ. A-Sound угаасаа яг бүр мастер самтлаг биш гээд. Тий. Яагаад юм бол? Мах мэдээж дуу хөгжим дөө байгаа бах те. Тэгээд бас бидрээс бас өөрсдөө шилтгаас баг гэж. Одоо нөгөө нэг ямар нэг юмд оролцдог яадаг хойсон тавьдаг те. Гэт нэг
нийгмийн мэдгүй юу гэх тэр нэг юм хит даруухан байснах байх гэж би бас тэгж боддог. Тийм бах тий. Тий. Тэр бас их нөлөөлдөг хаа. Энд дээр тэмүүлэн үнцэг байгаа юу? Тийм масс зориулсан амтлаг биш гэж юу? Тийм түрүүний хэлсэн яг зөв л баг л та яг одоо юу гэдэг масс Маск гэж муухай сонсогдчихж магадгүй шүү. Маш олон хүмүүс бүхэн сонсох хэрэгтэй. Тийм биш гэсэн үг тийм. Өрхийн тулд чи ерөөд сайн бас ганцхан уран бүтээл одоо дуугаас гадна нөгөө имижтэй тэгээ жүжиглэлт гээд бас нэг тийм авьяастай байж тийм байх хэвээр болоо бүр бүх масс хүрдэг байх. Тэдний одоо тэр жүжиглэгч юм уу хүмүүсийн өмнө сошиал тийм харьцаа ярих тийм жоон тийм entertainment юм байх болсон байх тийм чадахгүй болохоор тийм л баг тийм. Яг ингээд чаддгийг л хичээгээл ингээ бүр зориг тавьсан бол болох байсан байх тий. Тэгтээ яг тэрийн нэг бол хинч үсээгүй өөртөө үсээгүй. Одоо нөгөө нэг юм хамтлаггүйд уран бүтээлчид ер нь юм тоглолтоо зардаг болчихж л тий. Өмнө нь бол яг өөртөө зохион байгуулдаг байсан. Одоо бол ерөнхийдөө за та нар бүгдийг нийцгээ бид нар ингэчөө гэдэг бас тэрийг гэхдээ бас буруутгах болохгүй. Тийм. Тэгэхээр ер нь энэ зөв буруу юу? Энэ нь яг хамтлагтаараа амар юм биш үү тий. Гэхдээ яг одоо цагт зөв гэж бодож байна. Яг тэгэхээр яг тэр нэг амар гэдэг харилцаанаас өөр бас ингээд уран бүтээлч тэр урлагийн хүмүүст илүү бас нэг юм өөрсдөд юм бодуулж байгаа юм болов те. Тэгж харагдаж байгаа. Яг энэ шоу бизнес юу дээ те. Энэ чинь зөвхөн урлаг биш ээ те. Манайх ихэнх нь тэгж харагддаг. Энэ чинь бизнес гэдгийг хардаг. Ингээд би урлаг хийж байна те. Сонсохгүй байл гэдэг ч юм нэг юм иймэрхүү нэг юм хаан юм айгүй харагддаг байхгүй надаа. Гэтэ тэрийг жоохон ойлгуулж байгаа юм болов. Яг дараа энэс хойш яах юм мэдэхгүй. Тэгтээ хүмүүс ингэ бас бодож байгаа шүү дээ. Энэ чинь бизнес шүү дээ. Тэ? Энийг ингэ хөгжүүлээд ингэ хайтах авч явал өөрөө боломжууд байдсан байна гэдгийг яг урлагийнхан маань өөрсдөө харж байгаа байхгүй шүү. Энэ би нэг юм одоо асуух чинь гэхдээ тийм нэг муухай асуулт биш шүү. Муухай зүгсэн бити хараарай. A-Sound-д ер нь ямар дутагдaltaй тал байгаа бол entertainment биш үү? Яг зөндөл байгаа. 20 жилийн хугацаанд жишээлбэл за бид нар нэг ингэчих байсан даа гэж боддог зүйл ер нь байдгүй. Одоо яг сайн хэлсэн зүйл те. Бизнес гэж харж чадахгүй байгаа. Эсвэл тэгж харахаар ичвтер зүйл юм шиг боддог хүмүүс байсан байж магадгүй те. Тэр тал дээр илүү бид нар шоу бизнест байгаа гэдгээ яг зөвхөн хийсэн юм биш. Өөр хамтлаг дууч. Бас хамааралтай. Ингээ өөрсдөө ингээ нэг урлаг хийж юм те. Одоо энийг яаж үлээ эн чинь бизнес энэ дэлхийн тийм л байгаа шүү дээ те. Урлагч нь бол тусдаа гэж би боддог байхгүй. Сэн дуу хөгж мэдж байгаа л шоу бизнест л орж ирэх гэсэн үг. Тэрийг өөрөө айгу сайн ойлгосон хүн л одоо энэ зах зээл дээр амжилттай байна. Тэггүйгээр ихэнх нь бас одоо манай хобби би туртай юм аа хийж ийн тэргээл нэг юм байгаад байдаг шүү дээ. Ууг тийм шүү. Тэрийг бас харж чадаагүй гэж бодож байна. Гэтэ entertainment байхыг хүсээгүй байсан байж үгүйсээ болчихж байгаа шүү дээ. Entertainment байхыг тий хүсээгүй. Тэгтээ яг тэр нэг зүйлийг ойлгочих хэрэгтэй байсан болов уу гэж боддог. За бизнес юм аа гэдгийг салгаж биш те. Яг нийтлэг юм аа гэдгийг ойлгосон бол нэг цогц байж илүү одоо ийм юу гэж тий. Үүдч угсаал тийм юм байхгүй юу да. Манайхан буруу ойлгоодсон байхгүй. Тэгвэл энийг яг ийм зогцоор нь хийж чадж байгаа хамтлаг гэвэл ямар хамтлагийг нэрлэх вэ? За юу шүү. Одоо энэ салзхан Монголд биш шүү тий. Гүг дэлхийд бол тэр чиглэл тийм байхгүй юу. Бизнес одоо юу гэдэг чи хамгийн лаг хипхоп чин тэр кантри дуушинтай нэлээл дуудуулдаг тий. Манайд яадаг гэдгүй. Зохиолын дуучид гэл нэг үзээ ядсан хүмүүс тий.
бизнес шүү дээ. Дуудлаа тэрүүгээрээ ийм том тэ босгож ивэл чинь зорилго нь үстэй. Тийм хандлагууд байдаг байхгүй. Тэгэхэд дэлхийд тэр шал өөр шүү дээ. Би хипхоп юм чи юу гэж зохиолын дуутай. Тийм одоо зөвхөн тэр биш. Нэг ийм нэг бие биенээ ингэсэн юм те. Тэр үгэн байж болохгүй байхгүй юу? Монгол тэгээд байгаа байхгүй юу? Дэлхийд тэр чим тийм биш шүү дээ. За тэгвэл Монгол нэг Gangnam Style гэл яг өмнө гачин юм биз дээ. Тийм шүү дээ. Тэ. Опан Gangnam Style. Тэгэл тэр чинь Холливуд очиод өөр хүмүүстэй ингэ янз бүр болол те. Одоо Snoop Dogg-тод бол яалаа. Тэгэхээр жишээ нь те. Дэлхийд тэр бол тэр зарчмаар явж байгаа. Тэр бол жинхэнэ entertainment байгаа. PS2 тийм. PS2 эцтэй тэр чинь. Тэр чинь тэр дуугаараа тэдэн жил тэр жилд юу ч боллоо. Хамгийн их үзэлттэй хамгийн сонссон дуу юу гэж л. Тэгэхээр би бол тэгж хартыг. Подкаст румын хамтран ажиллагчаар 2025 оны хэрэглэгч үйлчлүүлэгчдийн судалгаагаар хятад хоолны ресторан дотроо хамгийн шилдэг буюу номер 1 болж чадсан Юлон хятад хоолны сүлжээ ресторан бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Юлон рестораны хувьд одоогийн байдлаар 5 салбартай: Баян бүрд, Зайсан, Төмөр зам, 3-4-р хороолол, Тэрэлж гэсэн 5 салбартай. Жинхэнэ хятад цоогийг монголчуудаа урайнд ор мэрэгжлийн хятад тогоочдын уламжлалт болон орчин үеийн жороор бэлтгэсэн 300 гаруй төрлийн хятад хуурга, хот ботыг хостуулсан үйлчлэгээр үйлчилж байна. Хятад үндэсний хоолны соёлыг хятад тогоочдын ур чадвараар амьлуулж амт чанарын дээдийг монголчуудаа өрхийн зэрэгцээ 5 тухтай орчин зочломтой үйлчлэгээр та бүхэнд үйлчилж байна. Подкаст румын хамтрагчаар Юлон бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Яг одоо hi-fi labelд харьяалагдчихсэн те. Тухайн үед бол яг нөгөө нэг юм дууны ашгийг жинхэнэ CD-ний борлуулалтаар хэмждэг байсан үе байх те. Одоо CD ер нь баг юм юу болчихоо, симбол болчихоо. Тэгж байгаа бах те. Тэгэхээр би одоо асуух гээд байгаа зүйл нь юу гэхээр одоо бол ингээл магадгүй Apple Music дээрээс ч гэдэг юм уу. Өөр одоо танах одоо уран бүтээлүүдээ яг ямар платформ дээр тавьж гин. За тэгээд CD-нээс гарч ирэх одоо тэр үр ашиг шимэгжүүл одоо яг юу руу шилжчихсэн байна вэ? Тэр нь өмнөх үеэ одоо жишээл гүйцэж гинүү ч гэдэм юм те. Энэ одоо юу тэргэд юу хөлөө? Шилжилт. Тэр шилжилт ер нь танаа хамтлагт яг хэрхэн яаж нөлөөлж байгаа вэ? Бид нар ч одоо нэг яг ясам дээр тэр тал дээр хэвээр хайцсан юмсахгүй. Ямар их зүйлийг хаяа вэ? Сосож бах хайцаа. Spotify, Apple ороод байхгүй шүү дээ. Тийм үү? Байхгүй. Тэрийг оруулаагүй юм уу тий дуунуудаа? Тий. Apple Music-ийн дуу байгаа. Apple Music тэр байгаа. Анх бол оруулсан байдیں۔ Sound байхгүй. Тэгээ hi-fi-гаас бүх юмыг нээгээд ингээд болцсон байсан байхгүй. Тэрэгж мэдхгүй бид тэр одоо тэгээд сүүлд өөртөө авъя гэсэн чинь нэг юм hi-fi ч өөрөө жоохон ботроод ингээд хаана юу байгаа мэддэггүй болоод хин яснаа хавлаад ингээд ер нь бол тэртэл дээр бүр орхицсон гэх юм уу байсан юм байна уус анханасаа. За Apple Music тэр бол нэг 4 search хийсэн чи 4 юм гарч ин хязгааргүй дунд. Наа чи сүүлд хийсэн метрийн болчихж байгаа. Бас нэг 113 таа дуу гэж байт юм байна. Би ястаа тийм үү ямар сайн тий. За одоо ингэдэг нэг хамтлаг байгуулагчнаас хоош ингээд мэдээж эн чинь бас амьдрал хүний амьдрал юм чи одоо санхүү одоо ингээд би бол ингээд нэг амьд төгжмийн хамтлагийг ингээд pop ч юм уу одоо тийм босод одоо төрлөдөг бодвол хамаагүй одоо санхүүгээр жоохон баг олдог гэж боддог байхгүй юу? Тэр үнэ үү? Яг тэгэхээр 5-6 хүн байна. Тийм 5-6 хүн байна. Нэг хүн шал өөрсдөө. Тийм жигтэй олоолаа хаваадаг учраас гэж асууж байгаа үстэй тийм. Олоолаа хаваад за нэгдүгürt олоолаа хаваадаг, хоёрдугаарт бас нэг бүх хүмүүс сонсдог альтернатив хамтлагч цөөх амьд төгжмийн хамтлаг цөөхөн хүмүүс сонсдог байх гэж боддог байхгүй юу? Тийм яг бас тийм биш. Тийм шүү. Би наатач санал хэлэхгүй шүү. Түрүү одоо нэг массын хамтлаг биш гээд байгаа шүү дээ. За тийм. Тэрэн дээр л яриад байгаа байхгүй би.
Гэхдээ нөгөө энэ одоо юу гэдэг одоо Монголын урлагийн ихэнх олж байгаа орлого нь одоо хөрөмнөр энэ ивент арга хэмжээнд багхгүй. Тэн дээр бол илүү бас эрэлттэй орох юм болов уу? Тийх хаа чи тэгтээ амьд хөгжмөс жоохон хоол шүү минь. За. Гүн бол тэгж боддгоо шүү. Тийм би бол яг хөө тэгж боддог байхгүй нөгөө нэг хипхоп ч юм уу R&B ч юм уу тэр хамтлагууд нь арай илүү эрэлттэй. Тэ амьд хөгжим арай бага байдаг болов гэж боддог байхгүй. Ер нь яг хамтлагийн гишүүдийн хувьд хамгийн одоо дуртай дуу гэж байгаа шүү дээ. Та 2 жил тусдаа өөрсдийнхөө дуунуудаас би бол одоо энэ дундаа ийм гоё дурсамжтай учраас ч гэдэг юм дээ. Ийм шалтгааны улмаас дуртай байдаг гэдэг дуу онцлол тийм дуу байгаа юу? Хамтлагаасаа юу? Нэг өөрсдийнх нь дуунуудаас. Миний хувьд 30 жил хамт байсан юм уу? 30 жил. Яг тоглоход ч гэсэндээ надад гоё санагддаг. Тэр яг санджаагаар бид нөгөө ихний цомогт орсон дуу тэгээд River Sounds бид нар тоглодог гэсэн нөгөө баарнд оройн. Тэгээ өдөр нь тэр цомгийн бэлтгэлийг хийжсэн. Тэгээд бэлтгэл хийгээд зарим нэг дуунуудынх нь тоон хөрөхгүй те тухайн үед бас дахиад нэг хідэн дуу нэмж хийх ёстой гэдэг. Тэгээ байгаа дуунуудынхаа үзчихээ тэгээд дундуур нь дахиад шин дуунууд тэгээд тэгээ санджаагаар багийн нэг юм бөмбөрийн хэмнэл одоо тэр 30 жил хамт байсан дууны хэмнэлийг яваал тэгэл атка араас нь гитар зүгээр өөр ингээл jams гэдэг штэ өөр өөрсдийнхоор ингэж ороод тэгж яг анх санаа нь үүсчихсэн дөө бас. Яг нэг хүн ер нь ихэнх дуунуудыг болохоор бол бит хоёр ингээд нэг банзан гитар дээр ч юм уу те ингээд санаагаа нэг ерөнхий хар зураг гаргачаад за энийг яаж тоглох гэдэг бол тэр дуу болохоор яг тэгж үсчихсэн. Бэлтгэл дээрээс яг jams гэх юм уу те. Тэр утгаараа ч юм уу ер нь гоё санагддаг тэр дуу. Эйсан хамтлаг ер нь Монголда биш гадагшаа уран бүтээлээ хүргэе гэж хэрэг бодож исэн бай. Ер нь яг тийм алхам хийж исэн үү? Гадагшаа яг team agency энтертэй бол харьцаж байгаагүй. Зүгээр яг хоо нэг гадагшаа фестивалууд руу бол явж исэн. За тэгээд эсвэл зүгээр гадна амьдарч байгаа монголчууд зориулж л явж ирсэнсэг. Тэгж л явж байгаа юм нөө. Яг хүсэл бол мэдээж байсан. Тэгтээ тэр боломж бол хэцүү шүү дээ бас тий. Танд одоо өөр хамтлаг дуучтай ч юм уу одоо өөр жанрын хамтлагууд дуучтай хамтрах гэсэн бодол байдаг. Үгүй хипхоп ч юм. Тэрсэн. Мэдгүй тэгэл нэг юм бодоол бол нэг яваад идэх юм уу. Тэгээ үнэхээр тийм нэг юм тохиолгаар бол яг бас нээлттэй байж болохгүй юм биш тий. Одоо жишээл хүү хамтлаг бас ер нь гадны зах зээл рүү гарчлаа ч гэдэг юм уу те. Тэгээд дэлхий дээр сонсогчтой болчлоо гэдэг. Тэгээ бас түүхэн айгу сони юм билээ шүү дээ. Таш дандаг ах чинь бол бас л адилхан ер нь Монголдоо л хийгээд байжсэн чинь юу вэ гэдэг доон гадны нэг юун дээр гэлээд тэр чинь нэг телевизэн дээр гарсан. Тийм нэг платформ дээр тавьлаа. Тэр нь бүр ингээд бүүн болоод 6 сарын дараа 6 сарын хугацаанд ерөөсө хандлт тахгүй гэдэг юу вэ гэдэг доон байж байжгаад гинт 5-6 саяар үүсрээд хэдхэн хоногийн дотор үүсрээд тэгээд амар хит гарсан юм билээ шүү дээ. Тэгээ маш олон сонсогчтой болоод тэгээ тэнгуүтл нь YouTube channel нь өөрөө маш олон subscribersтай болж ирээ. Тэгээ тэргээд дагаад ингээд ийм азтай ч юм уу те. Тэр бол тэгтээ азлах л. Тэгтээ яг яг сонсож байгааг нь би яг тэр дуунаас тэгсэн гэдэг ч юм уу те. Харин тийм юм билээ. Бид нэг хүүгийнхээ орсон байхгүй манаа дээр. Таш дандаа өөрөө зүг суугаад. Тэгвэл тийм юм байл те. Тийм. Би бас яг тэгж бодож ирсэн. Тэгээ би тэр чинь би чи амар тэгээ бодоо байжсэн чинь Дашках өөрөө орж ирсэн харин бид нар чи ерөөсөө тэгж бодоогүй штэ. Тэгээ ингээд тавьсан байж 6 сарын дараа гинт хэдэн саяараа манай дууч нэмэгдээ би чи бүр гайхаад гээд тэгээд тэгсэн чинь тэр нь яг тэр дууг нь аваад YouTube-ээс аваад гак тэр гэсэн. Гак тэр гинт тэр нь явагдаад тэгээд тэр нь гинт ингээ өссөн юм билээ. Тэгээд тэрнээс анхнаасаа бол шууд гадагшаа чигсэн тийм
биш байсан Тийм гэж. стратегтэй эхлэхгүй юм билээ. Анхнаасаа зүгээр л нэг айтайхан хамтлагтай Монгол хамтлагтай болчихъя гэж гаргасан хамтлаг юм байлээ л дээ. Тэгээ яг би нөгөө нэг продюсерын Америкт байгаа Монгол продюсерын таньдаг байхгүй маань найз. Тэмүүж юм билээ. Хоёр бас гитар тоглодог гэсэн. Одоо энэ нөгөө нэг мөр өөрч галагийн ах нь тугаа гэж л. Тугаа. Тэр чинь нөгөө нэг Америк талын продюсер шүү дээ. Тэгэхээр би анхнаасаа тийм тэгж үүссэн багч бодоцсон. Харин үгүй юм бэл. Тэгээс үлдээ продюсертэй болгоцсон. Яндарч юм билээ шүү. Тэгээд би бас A-Sound-ийн үед жишээлбэл яг гадагшаа уран бүтээл зориулж хийж исэн юм болоо. Яг тэр та бодож исэн болоо гэж зүгээр асуулт нь л юм байсан. Бид нар яг бодож исэн юмсэл байгаа. Гэхдээ яг мэдээж тэр яаж хаана бүүмдтэй одоо тухайн үед 2008 онд яаж. Гэхдээ яг миний бодол бол тийм байсан. Монголчууд тухайн үед шүү дээ 20 он гадагшаа гарах чавал яг ийм стилээр бол гарахгүй баха тий. Бид нар чинь яг яасан дэр гадны хүчмэл дөрөж тий гол юу юм тийм шүү дээ. Үндэсний юмаа багтааж яаж л гадагшаа гарнаа гэдгийг би мэдэрдэг байсан. Тухайн тэмүүлэнд хэлжтэй. Ямар нэг ондоош л байх хэрэгтэй. Тий одоо тэмүүлэнгийн өөрийнх нь альбом биш үү? Тэрийг анх хийж хахад би тэгж ярьчихсан байхгүй юу. Одоо чи 13 он баг. Би түнсний одоо уртын дуу моронхоор одоо энэ хэв маяг энэ аялгаагаа ашиглаж ижил гадагшаа гарна гэсэн. Өөр юугаар чадахгүй хаа гэж. Экспорт хийхэд тий. Яг тэгэхээр бид чи угаасаа ямар нэгэн хүчмийг дуурайж л тоглож байгаа юмсахгүй юу. Яг үнэнгээ хэлэхэд тий. Тэгэж тийм ер нь бол гаднаас санаа авч байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ бүх урсгалт шүү дээ. Хипхоп. Анамд үуч. Шинээр сэдэж олоод байгаа юм бол байхгүй шүү дээ. Ерөнхийдөө нэг хуулбарлаж байгаа юм байхгүй. Тийм болохоор гаднаас хэсэл бол тэр хүлээж авахгүй шүү дээ. Дүнхэрийн одоо юу гэдэг тест ямар хараараас бууч ирээд тийм гадныхаас нь өөр сэтгэж чадахгүй юм бол тий. Бага юмараа л тэгэл би тэгж боддог гэсэн үг эсвэл. Тэрийг ашиглаж ижил гарах байх тий. Стар бол боломж байна. Хүүгэж одоо яг гадагшаа гарсан шалтгаан нь бол тийм шүү дээ. Үндэсний хөгжим. Тий. Монгол үндэсний хөгжим хөөмий архираа энтрээрээ л ондоошлороо л гарч ирсэн. Тэр нь сонирхолтой байгаа шүү дээ. Тий. Манайхан бол нэг өөртөө тоох нэг амуур энэ чи л амуур хэлээ биш амуур биш. Амуур чиний энэ баг тий. Хил хор илүү. Хил хор гэдэг юм уу тий. Тэр мэргээрээ манайхан л нэг тоодог болохоос шиг. Гадаадханд бол тэр амар сонир байна. Тий. Гэсэн стенд очи яг металлик шиг тоглох юм бол хэн сонсох вэ? Энэ олон улсад хэдэн металлик шиг хамтлаг байгаа бай тий. Хэдэн мянгаар байгаа шүү дээ. За A-Sound хамтлаг одоо 20 жил болчихлоо. Тэгээ одоо яг A-Sound гэдэг одоо гэр бүл дотор 20 жил боллоо. Ер нь хамтлагийнхандаа A-Sound гэдэг хамтлагтаа ер нь маа зочд маань хэрстгэл хангалуун байдаг вэ? A-Sound-тай одоо хамт явснараа тий. Одоо ингээд ер нь хараад байхад энэ талаар ерөөсөө ярилцж байгаагүй баха. Тэгээд зүгээр 20 жилийн үед дээр нь гоё хамтлагийнхандаа андаад ч юм уу хэлэх зүйл байгаа юу? Тэгээд бараг ламдрлынхаа тал хугацааг ерөөдөө A-Sound-та өнгөрөөсөн байна. Миний хувьд бол 20 жил гэж би одоо 40 гэдэг. Тэгээд ер нь цаг хугацаа гэхдээ айгүй л хурдан л өнгөрчдөг юм байна. Ер нь бол амар хурд сүүл рүүгээ болохоор бүр хурдтай юм шиг санагдаж байна. Эхний хэсэг жоох удаа байж сүүл рүү ингээд даблда хурдалчт юм ааш. Ямарсаа би нэг гадаа зогсож байсан чинь нэг залуу хурж ирэл та нөгөө дуучин биш тэгээ тий таныг сонсч өслөө штэ гэдэг юм би одоо өсгцэн байж тээ өслөн гэдэг. Тэгэл яг мэдээж алтата оноо сайхан муухай зөндөөл цаг хугацааг ингээд цог өнгөрөөсөн. Тэгээд хамгийн гол нь яг бид нэг яг л хөгжим дуртай ажиллаа хийж ингэж цаг хугацааг өнгөрөөсөн болохоор бол маш сайхан санагддаг. Тэгээд
Тэ бүгдэнд нь 20 жилийн баярын мэнд хүргье. Баярлалаа. Тэгээ би ч гэсэн биний хувьд бас сэтгэл хангалуун байдаг. Яа тэгвэл би яг хүссэн хамтлага байгуулсан юм шиг санагддаг. Nice. Анх хөгжим тэгээд дуртай болохдоо Beatles сонсч байсан гэдэг юм уу те. Ерөнхийдөө Britpop хөгжим илүү сонсдог байсан юм билээ ингээл багасаа. Тэгээ яг тиймэрхүү юм аягтай. Тиймэрхүү одоо гармонтой ч гэдэг юм те. Тим хамтлаг байгуулсандаа би бол сэтгэл хангалуун байдیں۔ Одоо мэдээж сайн муу янз бүр юм болсон ч гэсэн тэр нь үл тэ тэр нь мэдрэгдэхгүйгээр тийм одоо дуу хөгжмийн хувьд бол яг хүссэн хамтлагтай байсан гэж боддог. Одоо ингэ бодохоор ер нь A-Sound ч одоо ингээ 20 жилийн legacy үлдээчлээ шүү дээ. Жишээлбэл түрүү хичнээн массив биш гэж ярьж байгаа ч гэсэндээ ер нь бол A-Sound-ыг мэдхгүй. Миний бодлоор л миний иргэн тойрон байхгүй. Миний найзалж байгаа хүмүүс дотор л A-Sound-ыг ямар хамтлаг байдгийг гэвэл би за шаалдаал гэн би чи мэдчихэж штэ чигээ би тэг миний хөрөл бол яг тийм байгаа. Тэгээд харахаар одоо яг энэ A-Sound-ыг 20 жилийн дараа яг гоё юм A-Sound болгоход хамгийн чухал зүйл нь ер нь яг юу гэсэн гэж бодож байгаа юм. Сайн хэлсэн тэр зүйл юм болов уу? Тэр дуу хөгжим, тэр гармон бистаа сайн өөр тэ. Тэгээд тухайн үед яг амьд хөгжмийн хамтлагуудын пианотой хамтлаг бараг байхгүй байсан баха. Тэ. Тэр дууралтууд бас илүү нөлөөтэй байсан баг гэж боддог шүү дээ. Ари өөр байсан тэ. Ямар ч юм амжилттай юм удаан өршин тогтнод ер нь л тэгэл хооронд хүмүүс л дандаа юм хийж байгаа шүү дээ. Тэгээд ганцаараа биш. Тэгэхээр нөгөө цуг ингэж удаан байхын тулд одоо мэдээж надад таалагдах юм байна, хүн байна таалагдахгүй одоо зан чанар хэм үйлдэл хэм үү те. Бид нар ингэж цуг байж байгаа шүү дээ бид хоёр жишээ. Тэгээд тэр бол гарах нь бол ойлгомжтой. Тэгээ яг тэрийг ингэж нэгээ төвчж те ингэж байс одоо хүлэн зөвшөөрөхтэй нэг талаас төвчгтэй төвчээд окей гэд ингээд хүлэн зөвшөөрөх тэр чанарлын болоодоо ер нь бүх хамтлагууд дээр тэр чинь тэгэл хүмүүс л байгаа хойно заавал нэг юм үүсэн шүү дээ асуудал. Тэгэхээр тэр л ах гэж бодож байна. Бид хоёроос ойлголцол тий. Санжаа бид хоёроос би бидний хөлөө зөвшөөрнө. Энэ 4 жилийн хугацаанд 20 жилийн тоглолт маань яг хэдний өдөр хизээ хаана ямар дуунууд дуулагдаж хідэн босоогоороо хідэн суугаагаараа байх вэ тэр талаар мэдээлэл өгөөч. Тоглолтын ерөнхий концепцийн талаар. Одоо энэ 5 сарын 16-нд дасаа яринад 19 цагаас тэгээд тэр чи доотлын юм босоо тэр чигээр босоо. Тэгээд дээдлийн нөгөө судалтай эсвэл тэр нь судалтайгаараа тэг нэг 3-4 орчим тоглох юм лөө. Ганц удаа юм. Ганц удаа. Танаас өөр хамтлаг тоглохдоо. Тоглогдно. Хэд хамтлаг байгаа? Нэг 4 хамтлаг байх л гэж бодож байна. Ямар хамтлаг хэлж болох уу? Гүй болно шүү дээ. Угаасаа байгаа юу те постэр дээр. Постэр дээр бол тавих. Байхгүй те. Хэлэх юм. Хэлчих. Би угаасаа таахыг үзэх. Одоогоор хэлчихээч. Лаймас орно. За. Роял орно. Дуучин тэнүү хамтлагтай. За дөрөвдгийн нь бол ярьж байна. Зөв. Окей. Дээрээ л ми дуртай хүмүүс байна да. Тэнүүн банд гэдэг үлээ те. Тэнүүн банд ч бас гал шүү те. Тэнүүн банд гэдэг тэнүүний хамтлаг чинь тэнүүн банд юм уу те? Гэхдээ яг тэнүүн туулахад тэнүүн банд гэл. Тийм тэгж байдаг хаа. Зөв. Танаа хамтлагаас хэдэн дуудуулах юм бэ? 25 баг те. Тий. 25. Тасалбарын өнүүд угаасаа тодорхой зарлагдсан байгаа шүү дээ. Хит гэж байгаа. Би мэдгүй байгаа учраас та хэдээс мэдчихэдгөө. 120
дээдлэн Ай тийм. сандалтаа 120 доод зогсоон 150. Сандалтай 120 зогсоон үнэтэй юм шүү дээ тий. Тийм. Тэр чи яагаад тэгэхээр тэр дээр сонсох харагдах арай жоохон муу баг. Тэр яг нэг зөксөгөөс өөдөд илүү коннекттэй л баг. Тэгээд дууралт энэ төр илүү гоё сонсогдож шүү дээ. Тийм ээ тий. Би бол угаасаа заавал үзэн. Гэтэ тэр удланд гараад эхэлсэн байгаа юу? Эхэлсэн баг. Тэр тэгвэл гэцэг юм байна. 4000 гэвэл газ дуусах юм байна да тий. Тэг гэцэг юм байна. Хит хөдөр тарж исэн бэ. Тийм бүр эндээс бүр амар өвөө юм дээр. Хагас өдөр л хийдэж шүү дээ. Хагас өдөр тарж исэн тий. За тэгвэл хагас өдөр л үзэх юм байна. Үйдсэн тоглолтыг нь бол би бол очиж гоё үзнэ. Дуртай амтлынхаа тоглолтыг очиж үзнэ. Тэгээд манай подкаст маань ерөнхийдөө эдл өндөрлөлт рүү орж ийн. Анхнаасаа дууцаатай хүмүүс орж байгаа учраас аль болох олон үгээр хариулж өгөрөө гэж хоёр зочноосоо гуйсан байгаа. Тэгээд бас олон үгээр хариулж өглөө баярлалаа. Харин амар ярьлаа. Тэд амар ярьлаа гэж би бодож байна. Тэгээд өөр бид бүхний асуугаагүй та бүхний хэлхийг хүссэн зүйл бий юу? Тэгээд бидрийг бас ингээд өөр анхнаас нь ингээд одоо жишээ чи юу шүү дээ. Анхнаас нь sound үүсээс хойш сонсч дэмжиж ирсэн болон тэгээд бас өдийг болт бид нартай хамт исэн гэр бүлийнхэн те бүгдэнд нь бас энэ 20 жил гээд бид нартай хамт байсан бас баярлаа гэж хэлэх хэрэгтэй байна те. Баярлаа гэж л. Тэгээд адилхан бас тэгтээ бидний энэ юу гэдэг анхны дуунаас хойш биш энэ баан тоглож байгаас эхлээд юм фэнүүдтэй болсон гэж би боддог байхгүй юу. Тухайн үед чинь юм Detroit River Sounds юу ч л ингээд тэр үеэс л ингээд бидэрт ингээд бидний хөгжим дуунд ингээд бас тухайн үеийн бас мэдээж цөөхөн л дөө. Сонсох дуртай тэд өдөр тоглолтоо сонсдог тий. Тэр хүмүүсээс эхлээд бүгдэнд нь бас баярлаа гэж хэлээ гэж байна шүү дээ. Тэр хүмүүсээс их үнцэнтэй хүмүүс шүү тий. Тэд нар чинь л бас нөлөөтэй гэж боддог шүү дээ. Тэгэл тэр анхны дуу гарахт нь мэдчихэж байгаа учраас тий одоо бус хүмүүс дүүх яах ч гэдэг юм уу тий. гэж бод. Тэрнээс эхлээд өнөөдрийн хүртэлтэй сонсож байгаа хүмүүст бас баярлалаа гэж. Окей. Яа. За тэгээд урилгын минь үлэвч хүрэлцэн ирсэн A-Sound-ийнхаа A-Sound хамтлагт маш их баярлалаа. Тэгээд тухтай яж чадвуу ярих гэсэн зүйлсээ ярьж чадвуу. Тэгээ подкаст маань ер нь та бүхэн таалагдвуу. Тэчээд ч зүгээр. Би ч миний хувьд бол анх удаа л юм подкаст гэдэг юм дор. Ингэж удаан суулаа. Баг нэг үзэж байгаагүй хүн. Би одоо мөгийн олон юм ярьж байгааг анх удаа л сонсч 20 жил ингэж их юм ярьдаг байсан. Гэтэ яг энэ аюу тухтай учраас ингэ ярьчихж байгаа байхгүй юу. Тэгсээс ингээл нэг юм хит албан ёсны хит нэг юм телевизийн нэг юм байгаад байдаг шүү дээ. Тийм ч зүгээр надаа ингээл зүгээр сууж байгаа ярьж байгаа юм шиг санагдаж байгаа учраас ингээд бас айгу ярьчуу. гэж бодоод шүү дээ. Окей. Nice. За тэгээд урилгын минь хүлээж хүрэлцэн ирсэн зочдтой маш их баярлалаа. Тэгээд 20 жил бол яста би хамт байсан шүү. Тэ хамт байсан маш олон хүмүүсийн чинь нэг бол одоо би шүү. Тэгээ бас намайг айгуу гоё гитар би бас гитар тоглох туртай. Гитар тоглох бас шалтгаан болж ирсэн дээ. Forever гэдэг дуу байна одоо би ч тэрийг аавуу галийн тэнд очиж та ойлаад даалж байгаа штэ. Тэр аавуу гэх юм уу? Тэмүүлэнд энэ айгуу гоё дуулдаг бол би бол зүгээр тэнд ойлж үзүүлдэг. Яг вэ одоо нэг хамтлаг дутуу байгаа штэ энэ. Тест. Аавуу гэж бас болно. Тэгээд гоё дуунуудтай тэгээд тэр болгоныг нь бас гитар дээрээ оруулах гал дандаа л ингээл бас нэг хоббитэй болгож өгдөг шалтгаанууд юм нэг бас A-Sound хамтлаг байдгийг шүү. Тэгээд та бүхэнд 20 жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээд өөртөө өсдөг хамгийн сайн бохныг хүсье. За баярлалаа. Тэгээд 5 сарын 16-нд тийм 5 сарын 16-нд 19 цагаас Асаа зэрэг. Асаа зэрэг дээр A-Sound хамтлагийн 20 жилийн
тоглолт болох гэж байгаа шүү. Тэгээд A sound-ыг сонсдог, A sound-ыг 20 жилийн өмнөөс сонсч исэн эсвэл 20 жилийн өмнөөс сонсоогүй байсан ч хамаагүй A sound-тай бүх хүмүүс маань тоглолтын дээр нь бас хүрэлцэн ирж үзээрэй гэж одоо уриалъя да. Тэгээд тэг цэгийн дээр зарагдаж байгаа тийм. Тэг цэгийн дээр зарагдаж байгаа. Тэгээд манай энэ удаагийн подкаст нөхөр өндөрлөж байна. Цочтой дахин танилцуулъя. Манай энэ удаагийн подкастт A sound хамтлагийн дуучин Тэмүүлэн амун харгил гитарч мөнх болднор хүрэлцэн ирсэн байлаа. Тэгээ эх дугаараар иргэд уулзцгаая. Бид бүхнийг байнга дэмжиж ажилладаг манай ерхий спонсор Юлон хятад олны ресторан Аянг Стор бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгаа. Аман Зуброко Чарна бүтээгдэхүүн бид бүхэнтэй хамтарч ажиллаа. Тэгээд эх дугаараар иргэд уулзцгаая. Bye bye. Powered by Airplane. Аяли хөгжий. Подкаст румын хамтрагчаар Зуброка. Юлон хятад хоолны ресторан Аянг Стор